Тархуул аймгийн автоюрийн төвөөс өнөөдөр залуучуу театрын гаднах талбайд нээлттэй алганы өдрлөг зохион байгууллаа. Өдрлөлийн үеэр техникийн хяналтын үйлслэг онцлогоонд орох хугацаа хэтэрсэн тээврийн эргэслийг торгуулаас чөлөөлөх. За тээврийн эргэслийн бүртгэл шилжилт хөдөлгөөн улсын дугаар олголт хасалт хийх техникийн хяналтын явуулын үйлслэг онцлогоо зэрэг олон чухал үйлчлэгийг үзүүлсэн юм аа. Одоо бүртгэлийн улсын дугаар солих, нэр шилжүүлэх, хасалт хийх зэрэг үйлчлэгүүдийг хийж байна. Нэг дор хийж байгаагийн давуу талууд их байна л да. Нөгөө татварын асуудал эсвэл торгуулийн асуудалтай хүмүүс нөгөө нааш цаашаа чирэгдэх нь бас байхгүй болчихж байна. Нэг дор хандлаар иргэдэд арай хэлбэр болчихж байгаа юм болов уу гэж бодоод байна. Нөгөө энэ чинь машины бичгээр юм шилжүүлээд байгаа юм байна. Яг нь дайцгүй шүү дээ. Гэхдээ би бас анх удаа үйлчлүүлж байгаа болохоор тэгээ сайн мэдэхгүй л юм л дээ. Шилжүүлэх хөдөлгөөн гэж байна. Маш аа. Хамгийн гол юм нөгөө өмнөх оныхоо татвар матар юм нь төлөгдсөн байвал гайгүй юм байна. Эрхэн дуусгавар болсон. Эрхийн өмнөх хугацаа оноон дууссан тийм. Эрхэн асуудал одоо жилэн дууссан. Тэгээ хугацаа 10 оноон дууссан тийм хүмүүсийн оноогийн сэргээж X-ийг хүчлэх явуулж байгаа. 10-аад хүн ирсэн байна. За мөн автоүршгэний байгууллагууд урамшуулал хөнгөлөлт үзүүлснээс гадна иргэдэд автоэврийн тухай хууль стандарт дүрм журмын талаар зөвлөгөөгч зөвлөн туслах үйлчлэгч үзүүллээ. Энд хүрэлцэн ирсэн иргэдтэй техникийн хяналтын үйлчлэгт ороход тулгамдж байгаа асуудал байх юм бол бид бүгдийн зүгээс зөвлөн туслах санал хүсэлтийг хүлээн авах мөн зурцлан таниулах арга хэмжээг зохион байгуулан оролцож байна. Сайн байна уу? Сайн байна уу? За машины үйлчлэгт оролцож байна. Тий. Одоо энэ орон нутгийг болохоор оруулж амжаагүйсэн байхгүй юу? Тэгээд яг хугацаансаа хоцроод тэгээд энэ дээр ингээд боломж нэгдсэн болохоор ирээд оруулж байна. Ерөнхийдөө бүх юм нэг дор бахаар айгу амар тэг айгу хурдан шуурхаа оруулж байна гэх юм уу? А Дархуул аймгийн хэмжээнд бол одоо 2022 онд бол 18600 тэврийн хэрэгсэл үйлчлэгт орохоос өнөөдрийн байдлаар бол 15035 тэврийн хэрэгсэл буюу гүйцэтгэл 80.1% та байна. За тэгээ үлдсэн одоо үйлчлэгтээ хамрагдаж амжаагүй тэврийн хэрэгсэл жолоос нараа бол одоо хүүхдийн үйлрэлд ирж байгаатай холбоод одоо цаг алдалгүй тэврийн хэрэгсэлд үйлчлэгт хамрагдуулаарай гэж уриалмаар байна. За мөн мэрэгсэн жолоочийн сургалтанд хамрагдахыг хүссэн жолооч нарт 20% хөнгөлөлт эдлэх боломжийг энэ үеэр олгосон юм. Амун дээрээс нь манайтай харилцаж байгуулагууд болох даатгалын компаниуд, авто засварын газрууд, замын цагдаагийн газар гэдэг бүх газрууд л хамтран ажиллаж байна. Бид бол нэг мэрэгсэн жолоочийг шалгалт сургалт явуулдаг. Мэрэгсэн жолооны курс шалгалт явуулдаг курсууд маань хөнгөлтөө үнээр курстээ эсүүлэн сургах. Амун даатгалын компаниуд маань бол нэг адсан шалгаруулах, амун урамшуулалт үүсгэх гэдэг бол иргэдийн үзүүлж ажиллаж байна. За өдөрлөгт Дархан хотын иргэд өргөнөөр оролцож, за өөрт хэрэгцээт үйлчлэгийг авч байлаа.